дахь зүйлд саналыг танилцуулж шийдвэр гаргасан. За энэ ямар шийдвэр вэ гэхээр угаасан ноосны шимтгэлийг 15%-аар нэмэгдүүлж сонсон ноосны шимтгэлийг 0.2% болгосон. Өөрөөр хэлбэл 1 кг сонсон ноолор экспортлоход 9.34 одоо өнөөдөр мэдэр төлөхөр болж байгаа. Энэ бол харьцангуй бага. А яагаад шимтгэлийг нэмжээ гэвэл хамгийн гол зорилго нь бол боловсруулалтынхаа түвшинг дээшүүлэх гэсэн. Өөрөөр хэлбэл самнаад тэгээд ярээд нэхэд эцсийн бүтээгдэхүүн гаргаал гэдэг дээр асуудал тавьж байгаа. Түүнээс бол шимтгэл нэмээд орлого олох гэж байгаа юм шиг зорилго байхгүй. За тэгээд бид бол нөгөө талаас малчтаас бас бодож орлого нэмэгдүүлэх зүйлээр ажиллаж байгаа. Энэ жилийн хувьд ноос ноолор үнэ бол харьцангуй өндөр байгаа тав хүн мэдж байгаа. За малчтын хувьд бол орлого бас харьцангуй гайгүй байна. За ноосны үнжсэн зах зээл дээр 3200-аас 4000 төгрөг байгаа. За малчд маань бас урамшуул авдаг. Энийг бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд энэ сандыг бол энэ жил мөрдөхөөр одоо ингээд шийдвэр гарцсан байгаа. Нэг зүйлийг бас хэлэхэд бол нөхөдөө цонгорлт бараа төвхөдийг экспортлоход нөөтөс хилээж байгаа. Тэгэхээр энэ үүднээс үүсэхэд бол одоо энэ худалдаж авч байгаа үйлдвэр худалдаачд бол юугаа тэр ноосны үнийг одоо бууруулах юм шалтгаан бол их байхгүй гэж бид үзэж байгаа. А энэ тааламжтай нөхцөлөө бол манай үндэсний үйлдвэрлүүд ашиглах хэрэгтэй. Тэгэхээр үндэсний үйлдвэрлээ дэмжсэн юм шийдвэр бол гаргаж байгаа маа. А тэгэхээр энийг бид бол бас гайлын байгууллага холбогдголт хамтар хэрэгжүүлэх хэрэгтэй. За хөдөөчийн бараа төвөгийн биржийн тухай хуульд бол тодорхой заасан байгаа. Экспортод гаргаж байгаа бараа бүтээгт хөдөөчийн гаралтай бараа бүтээгт хүнийг хөдөөчийн биржийн тодорхойлтыг үндэслэн гайлын бүрдүүлэлт хийж авах юм чиглэл байгаа. А саяхан уралдсан манай хөдөөчийн биржийн зохицуулах зөвлөс гайлын байгууллагаас чиглэл өгсөн. Өөрөөр хэлбэл хөдөөчийн гаралтай бараа төвөгийн хөдөөчийн биржийн одоо тодорхойлдог үнэлэлд экспортын бүрдүүлэлт хийж байгаа гэсэн ийм шийдвэр гарсан байгаа. Энэ чиглэлээр бол одоо манай гайлын байгууллага гайлын үдрлүүд ажиллах ёстой. Өөрөөр хэлбэл Монгол улсын өвчин төвлөрд мөрдөж байгаа аливаа хөлөг бол ялангуяа төрийн албаа гэжт мөрдөх ёстой. Энэ бол үндсэн хууль төрийн албаны тухайд тодорхой заасан байна. А ямар нэгэн байдлаар одоо ашиг сонирхлын зөрчил гаргаад хуульд маягаар манай биржээр орохгүй гарсан байх юм бол энэ тодорхой хуулийн хариуцлах хуулийн. Өөрөөр хэлбэл тийм одоо үйл хийсэн иргэн аж ахуйн нэгжлэл зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлах хуулийн. Өөрөөр хэлбэл тэр олсон орлогоо хураалгаад тодорхой хэмжээний торгул хүлээлэх ёстой. За төрийн албаагч ямар нэгэн одоо ашиг сонирхлын зөрчил гаргасан байх юм бол тэр нэг тав хүн мэдж байгаа. Тэр хуулиудынхаа дагуу хариуцлах хуулийн юм. Тэрнийг бол бас хариуцлагаар мэдэгдэж байна. Тэгээд бид бол энэ үндэсний үйлдвэрт байгаа нэлээд хамтарч ажиллаж байгаа. Одоо ингээд манай Эрдэнэ нат захирал мөрөглөл ярих хаа. За тэгэхээр энэ гаргаж байгаа шийдвэр нь бол одоо манай үйлдвэрлэгчдийн хүсэлтээр өнөөдрийн цаг үед одоо шаардлагад нийцсэн ийм шийдвэр гарч байгааг бол манай үйлдвэрлэгчд дэмжиж байгаа. За дэмжиж байгаа гол шалтгаан нь бол хонь тэмээний ноос одоо 16 оны үнэтэй харьцуулахад бол 4 дахин үн өссөн. 4 дахин өссөн энэ өнөөдрийн энэ үнэ нь бол одоо манай энэ Монгол хоньны ноосны үн дэлхийн одоо жишгт энэ төрлийн ноосны харьцуулахад хит хөөрөгдсөн үн байгаа. Энэ үнээс болж одоо үндэсний үйлдвэрүүд эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм боломжгүй нөхцөл байдал үүссэн учраас энэ яамны сайд иржид одоо энийг хандаж энэ арга хэмжээг одоо авж байгаад бол одоо дэмжиж байгаа маа. За ер нь бол одоо Монгол улсын энэ төрөөс бол богино хугацааны бодлого нь 2020, урт хугацааны бодлого нь одоо 2030 оныхоо бодлогод энэ ноос ноолорын чиглэлийн боловсруулалтыг одоо
60% төрвнө гэсэн ийм зорилттой байгаа. Энэ зорилттой бол энэ шийдвэр бас нийцэж байгаа. А тэгээд манай холбооноос одоо 3 сард ер нь энэ угааж гаргаж байгаа түүхийд дээр гайл нөөтийн татвар дээр одоо бас тодорхой арга хэмжээ аваач гэж ингэж албан тоотыг явуулсан. Энэ бол бас одоо дараа нь хэрэгжихээр бол шатандаа ингэж явж байгаа. За ер нь одоо 11 онд Монгол улсын одоо төрөөс үндэсний үйлдвэрийг хөгжүүлэхээр улсын хурлын 30-р тогтоол гаргаж энэ 30-р тогтоолоор үндэсний үйлдвэрт носоо тушаах юм бол одоо малчтад 2000 төгрөгийн урамшуулал өгдөг ийм системийг бий болгосноор үндэсний үйлдвэрүүд бол түүхий дээр тасралтгүй одоо хангагдсан. А дээр нь энэ тогтоолоор үндэсний үйлдвэрт Монголд анх удаа тэр үед бол одоо жилийн 7% үедээ зээл өгсөн. Энийний үр дүнд бол одоо Монгол хөнийн нос эсхий хивс хийдэг байсан бол Монгол хөнийн нооснос одоо ноолуурын ялгаад өнөөдөр энүүгээр одоо даавуу хийгээд ноос ноолуурыг холсон бүтээгдэхүүнүүд одоо хийж байгаа. Ийм дэлхийн дэвшилт техник технологиг оруулж ирсэн ийм байдлаар одоо байгаа энэ үед бол одоо төрийн бодлого холбооны энэ бодлого бол одоо нийцэж явж байгаад энэ шийдвэр гарч байгаа. За тэгээд мөн бол одоо энэ урамшууллыг эхлээд одоо төрөөс гаргахтаа нэгдүгээр зэргийн буюу өргөж ноосонд одоо 2000 төгрөгийн урамшуулл өгөөд ингээд явж исэн. А дараа нь бол одоо нийт ноосонд нь гэж бас дараагийн онд нь гарч исэн. За эдийн засгийн байдал энэ нөхцөл байдлаа болоод одоо 1000 төгрөг одоо бүх ноосонд нь өгдөг болсонтой холбоотойгоор энэ бол одоо бас урамшууллын үнц нь бол буурсантайгаар энэ үн нь бол өсөж байгаа. Тэгэхээр бол одоо энэ гаргасан шийдвэрийг эргэж одоо харах ийм цаг бол одоо төр засгийн байгууллагууд одоо яралтай шийдвэр гарах болсон гэдгийг бид нар бол одоо тодорхой байгууллагууд нь албан бичгээ өгсөн байгаа. За одоо 17 онд ихэд хоньны ноосны одоо 67% нь угаагаад экспортод гаргацсан байдаг. Тэмээний ноосны 90% нь бол угаагаад экспортод гаргацсан байдаг. За манай гол экспортлогч орон маань одоо урд хөрш орон тэдний бодлого ямар байна гэхдээ зэрэг угаасан угааж байгаа одоо хонь тэмээний ноосон дээр 10% татвартай байж хад самансан буюу тэрнээс дээш одоо боловсруулалт хийсэн бүтээгдэхүүн дээр 37-40% одоо татвартай байж байгаа. Гэхдээ энэ одоо улс орны бодлого ямар бодлого байж байна? Энийний одоо энэ бодлогыг одоо бас бид нар одоо бас харж төрөөс одоо дорвитой арга хэмжээ авах байхаа гэсэн бид нар энийг бол хүлээлтийг одоо нэгдүгээр хүлээж байна. За нөгөө талаараа бол одоо манай малчтад 11 оноос хойш одоо 158.5 тэрбум төгрөгийг шууд малчтын дансанд энэ ноос тэмээний ноосны урамшуулалт одоо өгж байгаа. Тэгтэр бол бидний өнөөдөр малчч гэсэн одоо үндэснийхээ үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн төлөө одоо явах хэрэгтэй. Тэгэхээр яаж юм гэхдээ зэрэг өнөөдөр нэг хий хөөрөгдсөн үнээр патанта патаангүй гэсэн нэг үн гаргаж ирээд тэгээд нэг ийм үн гаргаж ирээд ингээд авж байгаа нь бол одоо энэ дээр бол хүн болгон бодож нэгэнт одоо манай Монгол улс энэ их баялагтай дэлхийн одоо ноолуурын 40% за тэмээний ноосны одоо 70% нь манайхаас гардаг. Энийг одоо бид нар эцсийн бүтээгдэхүүн болгож одоо ард түмний ажилтай болгох, үйлдвэрлэлээ хөгжүүлэх, улс орон одоо хөгжих ийм энэ лүгээ бол одоо төрөөс эргэлт буцалтгүй бол одоо орсон гэж сүүлийн үеийн одоо төрийн бодлогыг бид нэр тэгж харж байгаа. Энийг хараад манай үйлдвэрүүд бол дэвшилт орны техник технологиудыг одоо оруулад ирсэн. Хөгжлөө бол одоо ирээдүгөө хараад нэгэн одоо урамтайгаар ингэж явж байгаа. Тэгэхээр энд бол одоо энэ ярьж байгаа өнөөдрийн энэ шийдвэр бол одоо бас энэ холбогдох яам биржэс бол одоо төр ийм шийдвэр гарч байгаа. А сая ярьсан шийдвэрүүдийг бол одоо улсын их хурл засгийн газраас одоо шаттараатагаар гаргаад ингээд энэ бодлого бол одоо явах нь бол ойлгомжтой ийм байгаад байгаа гэж бид бол дүгнэж байгаа. За тэгээ өнөөдрийн энэ манай гол үйлдвэрлэгч нар бол ирсэн байгаа. Энд одоо Эрдэнэ хевсний үйлдвэр, Улаанбаатар хевсний үйлдвэр, тэгээд экспортод бүтээгдэхүүн гаргаж байгаа, самнаад гаргаж байгаа энэ эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлж байгаа үйлдвэрүүд бол бүгд ирсэн байгаа. Тэгэхээр үйлдвэрүүдийн санал бодлыг бас одоо сонсгох зүг байха. За Эрдэнэ хевс.
За би Эрдэнэт хуучнаар Эрдэнэт Тэвс одоо огорлууд Эрдэнэт Тэвс компани төлөөж ин баг хурд орцож байна. За тэгээ манай компаниуд бол 40-од жилийн түүхтэй хоньны ноосон хевс үйлдвэрлэдэг, хевс хевсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг 850 гаруй ажилчинтай ийм компани байгаа. За тэгээ манай үйлдвэрлэл 2000 оноос эхлэн гадаадд одоо энэ Монгол хоньны ноосоор хийсэн хевсийг танилцуулах гэж чармайн ажиллаад өнөөдөр одоо хүмүүст дэлхийн нэгт танигдаж дэлхийн нийт 17 улсад экспортоо хийж байгаа. Гэтэл өнөөдөр тулгараад байгаа асуудал бол одоо хоньны ноос маань маш үнэтэй болоод бид нар хоньны ноосоо авч чадахгүй ийм хэмжээнд хүрсэн ийм нөхцөл байдалтай байгаа үед хөдөө аж ахуйн биерч маань ийм шийдвэр гаргаж өгч байгаад бид нар маш их баяртайгаар талархан хүлээж авч байна. За тэгээ 2000 оноос өнөө хүртэл миний мэдж байгаагаар бол 150-аас 4000 төгрөг хүртэл 1 кг хоньны ноосны үнэ ийм үнэтэйгээр болж байна. Тэгэд энэ яаж байна гэхээрс би нэг малчтад хандаж нэг үг хэлмээр байна. 150 төгрөгөөр авдаг байх үед хоньны ноос бол 1-р зэргийн ноосны гарц өндөртэй, хог шороо харьцангуй багтай, хамгийн сайн чанартай байдаг байсан бол үнд дагаж чанар байх байтал өнөөдөр 4000 төгрөг хүрсэн байгаа энэ нөхцөлдөө маш их хогтой, маш их будаг лакаар будцсан гарц муутай ийм болсон байгаа. Тэгээ үн дээрээ малчт маань бас анхаарна баха гэж найдаж байна. Тэгээ нөгөө талдаа 4000 төгрөг болсон ийм нөхцөлд болоод бид нэр 2500 орчим төгрөгөөр Шинзландын ноосыг авч бид нар ашиглах бүрэн боломжтой, одоо хямдхан ноос ингэж авах боломжтой. Энэ юу харуулж байна гэвэл Монгол хоньны ноос Шинзланд ноосноос үнэтэй болсон одоо ийм нөхцөл байдал харагдаж байгаа. Гэтэл Шинзланд ноос бол хоньны ноосны техникийн шин чанараараа бол хоньны Монгол хоньны ноосоос хамаагүй давуу байдаг. Гэтэл ингээд Монгол хоньны ноос маань ингээд үнэтэй болсон байна. Тэгээ ер нь бол Эрдэнэт хевсний үйлдвэр одоо энэ бүх аж үйлдвэрүүд л бол зах зээлийн олон шилжилтийн үеийг бид нар амжилттайгаар давж гараад эдийн засгийн хямрал зах зээлийн шилжилтийг давж гарсан хэрэгнээ өнөөдөр энэ хоньны ноосны үнэтэй босноос болж бид нар хаалга барихад хүрээд ийм эмгэлтэй байдал хүрээд байна өнөөдөр. Тэгээ ийм хүндрэлтэй хэцүү байгаа үед маань хөдөө аж ахуйн биржийнхэн ийм шийдвэр гаргаж өгч байгаа бид нар гүний талархаж байна. Үн одоо ер нь нөгөө бидний хилцээнснаар бол одоо чэнжүүд л нэмэгдэж байна гэж бид ойлгож байна. Энэ үн бол өөрө хөөрөгдсөн үн гэж бид ярьж байгаа юм. Ер нь бол одоо гадны хүмүүс орж ирээд энэ үнийг гаргаж явж байгаа биш. Аа ер нь бэлтгэнд хийдүүлэгчгээд хүмүүс байдаг. Энэ хүмүүс бол одоо энэ үнийг хөөрөгдөж ингэж явдаг. За тэгээд энэ үнтэй үн хөөрөгдсөн үн гэж бид нар ярьж байгаа юм. Энэ авч байгаа жин одоо янз бүрийн байдлууд бол энэ бас нэгэн одоо байдгаа. Тэгэхээр манай үйлдвэрлэгч нар бол ер нь бодиттой жингээр бодиттой үнээр л бид нар бол авдаг. Тэгэхээр малчид жишээлбэл одоо 3000 төгрөгөөр ноосоо төвшихэд төрөөс одоо урамшуулхад энэ бол одоо 4000 төгрөг болох боломжтой. Тэгэхээр 3500-аар авахд бол 4500 бол ягаад ч өнөөдрийн авч байгаа үнээс болоод одоо үйлдвэрлэгчдийн авч байгаа үн урамшууллыг өгж байгаагаар илүү байгаа. Игтэр энэ бас нэг одоо төрч энэ дээр одоо бас харах юм байна гэж бодлоо. Манай малчид болох төр өнөөдөр яг өөрийнхөө амьдрал ахуйн нөхцөл байдлаасаа болд юм уу? Энэ өнөөдөр ярьж байгаа үнээр өчтдөг. А урамшууллыг одоо цагаан сарын өмнө энэ төр өгдөг. Тэгэхээр одоо бас төрөөс энэ урамшууллын одоо богино хугацаанд ойр хайшл өгдгөөс цааш энэ ойр хугацаанд өгж явах юм уу? Ийм юм байхгүйгээр бол цагаан сарын хүлээгээ цагаан сарын өмнө өгдөг энэ урт хугацаанд одоо бид нар 1000 төгрөгө хүлээхгүй. Өнөөдрийн харин одоо 500 төгрөгний илүүч гэсэн өнөөдөр энийг авах чий гэдэг ингээд нөгөө хүний бол хүлээхгүй байлаар явдаг. За дахиад манай үйлдвэрлэгч нар одоо яаж байгаа бүхтэр зэрэг хөдөө орон ер нь Монгол улсын хөгжил бол 21-100 гэдэг ингээд хөтөлбөр явж байгаа. Хөдөө орнуудыг жижиг дунд үйлдвэр хөгжүүлэхийн тулд одоо малчид үндэснийхээ үйлдвэрт ноосоо тушаалчдаг. Энэ тушаасан ноосоор нь бид нар одоо энэ даавуу энэ утсыг хийждэг. Хийцэн утсаар нь одоо орнуудад энэ сүлжмэл хувцсыг өөрсдөө хийчих. А даавуугаараа өөрсдөө одоо хувцаа ойж ийм үйлдвэрүүдийг хөгжүүлье гэж бидэнд бол одоо орнуудын одоо удирдлагуудтай одоо хамтарч ажиллаж байгаа. Тэр ер нь Монгол улсын хөгжил нь бол энэ экологи одоо байгаль орчинтойгоо холбоотой орч вэ? Энэ хөгжил ингэж явах нь бол зөв юм байна гэсэн. Нэгдүгээр тийм бодлогыг бид нар баримтлаж байна. За нэгэнт өнөөдөр энийг ярьж байгаа нь
импортоор одоо маш их хэмжээний чанаргүй бараа буюу чанаргүй утас орж ирдэг. Жишээлбэл Монголд одоо энэ хоньны ноосон утсыг одоо бид нэр 500 тонныг үйлдвэрлэх боломжтой байтал гаднаас 500 тонн импортоор утас чанаргүй утас ороод ирдэг. Энэгээр бол одоо төрөл бүрийн бүтээгдэхүүн үүсдэг. За чанаргүй утас гэдэг нь юу байна гэвэл ер нь энэ хөгжсөн орнууд хуучин утсыг ч гэсэн задлаад утас болгочдөг. Тэгэхээр бид нар ямар ямар юу хийж гэнэ үү? Хэд гайны хяналт одоо ер нь маш сул байгаа. Манай үйлдвэрүүд бол өнөөдөр 100% хоньны ноосон утас хийж гэнэ гэвэл 100% байж идэг. 60% хоньны ноостой 40% одоо бусад холиотой байж байгаа гэвэл яг энэ холиогоор нь явж идэг. Гэтэл импортоор ороод ирсэн утасныг утсыг ингээд шинжилгээд үзэхэр зэрэг 100% ноостой гэсэн нь 40-50% ноостой, 50-60% ноостой гэсэн нь одоо 15-10% холиотой ийм утас орж ирдгээ. Тэгэхээр энэ байдлыг бол одоо бас одоо холбогдох энэ мэрэгжлийн хэрэгслийн байгууллага гайл одоо бусад байгууллагууд одоо арга хэмжээ аваад явахгүйгээр үндэсний үйлдвэрүүд өөрөө байгуулсан хүчин чадлаар ажиллах юм боломжгүй нөхцөлтэй байна. Жишээлбэл одоо 300 тонн утас үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр одоо Төв аймагт байгуулагдсан. Энэ үйлдвэр өнөөдөр үйлдвэрийнхээ хүчин чадлыг дөнгөж одоо 10-15% ашиглал ингээд байж байгаа жишээ тийм. Гэтэл энэ энийг бол одоо холбогдох газрууд нь одоо түргэн арга хэмжээ аваад ингээд явах юм бол манайх энэ хоньны ноосоо өнөөдөр бид нэр 30 мянган тонн 18 мянган тонн хэмжээний ноос гэдэг нэг их хэмжээний юм биднэрт бодогдоод байдаг. Энийгаа бол үйлдвэрүүд одоо дараагийн боловсруулалтыг хийж ийм хүчин чадал нь бий болчиход байна. Тэгэхээр энэ дээр бол одоо бас төрийн холбогдох байгууллага төрөөс одоо түргэн арга хэмжээ аваад ингээд одоо өөрийнхөө энэ зорилт бодлогыг хэрэгжүүлэх юм төлөө одоо ажиллах юм цаг үе бол болсон гэдэгт бол бид нар бол одоо харж байгаа. Тэгэхээр ер нь юм шүү дээ. Нэгдүгээрт энэ 40,000 төгрөгийн ноос бол манайх ийм ноос бол угаасан хэлбэрээр дэлхийн зах зээлийн үнэ нь бол $2-3 байдаг. Гэтэл энэ 40,000 гээд байгаа нь өнөөдөр өөрөө энэ бараг $2 хүрсэн. За угаагаад явахаар энэ чинь одоо $5-6 болчихж байгаа хэрэг. Тэгэхээр дэлхийн зах зээлийн үнээс илүү үнэтэй болчиход байгаа юм. Тэгэхээр одоо манай зарим үйлдвэрүүд Шинэ Зеландаас одоо хоньны ноос оруулж ирээд угаасан хоньны ноос оруулж ирээд үйлдвэрээ явуулахад манай өнөөдрийн энэ үнээс хямдхан болж байгаа. Тэгэхээр энэ бол одоо ямар үнэ байгаа нь ойлгомжтой болчиход байна. Бидний тооцоолж байгаа бол ер нь одоо нэг хоньны ноосоо бол 30,000 төгрөгөнд авчих юм бол одоо болох юм байна гэсэн ийм тооцоотой байгаа. Энэ 30,000 төгрөгөө гэдэг нь бол одоо урамшуулттайгаа ингээд 40,000 ингээд төгрөгөөр авах ийм боломжтой ийм нөхцөл байдлыг бол бид нэр тооцож байгаа. За одоо энэ бүтээгдэхүүнийхээ үнийг бид нар мэдээж одоо энэ төгөөдийн үн нэмэгдэж байгаа юм чи мэдээж бид нар бүтээгдэхүүнээ үнийг нэмнэ. Гэхдээ энэ нэмж байгаа үн маань дэлхийн зах зээлээр байхгүй төгөөдөөр дахиад бүтээгдэхүүн хийгээд дэлхийн зах зээл дээр байхгүй бүтээгдэхүүнийг зарах одоо ийм боломж байхгүй шүү дээ. Тийм учраас энэ боломжгүй нөхцөл байдал үүсчихэв. Одоо манай Эрдэнэ Тэвс гэхэд дэлхийн 20-д орнд хевсэ гаргаж байна. Энэ бол дэлхийн зах зээлийн нэрэл явж байгаа. Одоо хевсэ гарах боломжгүй нөхцөл байдал үүсчихэл энэ асуудлыг тавьж байна. Аюуны товчхон 2 тоо нэмэлт хэлчихэ гэж бодож байна. Улаанбаатар хевс компани төлөөлөл. За бид Улаанбаатар Улаанбаатар хевс компаниас хөдөө аж ахуйн бирж хөдөө аж ахуйн яамд бол мөн энэ үнийг тогтворжуулах тодорхой хэмжээний одоо юу тавьж өгөөч ээ биржийн хураамж тавьж өгөөч ээ гэж хүсэл тавьсан компаниудын нэг нь. За би зүгээр нэг товчхон тоол одоо та бүхэнд хэлчихье гэж ингэж бодчих.
Ер нь яг одоогийн одоо ингээд яг өнөөдрийн та бүхний харж байгаа дээр бол ингээд ноосны үнийг багасгах гэдэг юм шиг одоо тиймэрхүү дүр зураг яригдчих бодогдчихж магадгүй. Тэгвэл эсэргээр тийм биш юм. Одоо бид өнөөдөр бодит байдлаар Монгол улсад 30 мянган тонн ноос түүхийн ноос одоо бэлтгэгдчихэ. За энийг угаагаад гаргана гэвэл 15 мянган тонн угаасан ноос болно. Энэ 15 мянган тонн ноосыг өнөөдрийн зах зээл хятад байгаа Урша экспортлж байгаа дэлхийн зах зээлийн үнийг ажиглахад бол нэг 6000-аас 8000 төгрөгөөр зарагдчихэ. Энэ бол жилийн дүнгээрээ бид нэр 30 мянган тонн ноос угаагаад зарчих юм бол 120 тэрбум төгрөг Монгол улсад орж ирнэ гэсэн. А бид эцсийн бүтээгдэхүүн болгоод гаргачих юм бол анхан шатны боловсруулалтаасаа эцсийн бүтээгдэхүүн болгох юм бол борлуулалтын орлого 5 дахин өсдөг гэсэн манай эдийн засгч нарын гаргасан тооцоо байдаг. За энэ бол үйлдвэрлэлийн эдийн засгч нар ч одоо энд оролцсон. За зарим эдийн засгч нар 6-7 гэсэн тоо бий. За бид 5-аар бодъё. 5-аар өсгөн гэх юм бол өнөөдөр 120 тэрбумыг 5-аар үржүүлчих та нар 600 тэрбум төгрөг бид нэр олох боломж алдаад байна шүү дээ. Инлүүгэл явъя гэд бид нар төр засагт асуудлаа тавиад байгаа юм. Хөдөө аж ахуйн биржид асуудлаа тавиад байгаа юм. Тэгэхээр энийг бол манай хөдөө аж ахуйн биржийн холбогдлууд бол зөв ойлгож бидэнд бас зөв шийдвэр гаргаж өглөө гэж бодож байна. Тэгээд бид бол өнөө маргаашийн 2000 3000 төгрөгөө гэж бодож болохгүй. Энэ 600 тэрбум төгрөгийн чинь цаана хэрвээ энэ борлуулалтыг хийчих юм бол 15000 ажлын байр бий болж байгаа юм. Улсын одоо төсөвт татвар хөлбөрээр бас их хэмжээний мөнгө одоо бий болох. Улс орон хөгжих ийм л одоо дүр зураг харагдж байгаа шүү дээ. Ер нь бол хөгжилтэй орнуудын одоо туршлагаас авч үзэхэд бидэнд бол ярьж ил байдаг солонгосууд, японууд ихэнх үедээ хөгжлийнхэн ихэнх үед бол яадгүй гэхээр хөнгөн үйлдвэрээ хөгжүүлдэг юм аа. Хүмүүсийн ажилтаа болгодог юм. Хөнгөн үйлдвэр дээрээ бараг татваргүй ажилладаг юм. Та нар энэ улсуудыг ажилтаа болго улс орноо хувцсал бүрэн эхлээд улс орноо хувцсалчдаг. Тэгээд дараа нь экспорт руу яваад өгдөг. Ийм л одоо хөгжингүй орнуудын туршлага байж шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ зам руу л одоо явах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Тэгэхээр бол одоо энэ цаашдаа энэ удаа бол хөдөө аж ахуйн биржийн одоо энэ татварын хэмжээ цаашдаа бол одоо их хурл засгийн газраас тодорхой шийдвэр гаргаж ялангуяа энэ бүтээгдэхүүн түүхий дэ эцсийн бүтээгдэхүүн болгож байгаа энэ үйлдвэрүүдийг дэмжих бодлого бол зайлшгүй шаардлагатай гэж ингэж боддог. Finance компани баруун хэсгийн хамгийн том ажлууд чинь 300 гаруй хүнтэй. Тэгээд ноосны салбартаа хамгийн том самлах үйлдвэртэй. Манайх бол одоо Тэмээний ноосн дээр, Тэмээний экспорт дээр 10 гаруй жил ажиллаж байна. Үүнээс сүүлийн 5 жил болоод Тэмээний ноодор буюу энэ нарийн ширхтээ ийм ноодор шинэ чанартай экспортыг харьцаж ажиллаж байгаа. Ерөнхийдөө Монголын Европын экспортын 40% манай компани ганцаараа хийж байгаа. За энэ манай Тэмээний нас бол маш онцлогтой. А ингээд ноолуудаг шин чанартай Тэмээний нас бол ганцхан Монгол улс буюу Хятад байдаг. Дийлэнхэд манай Монгол улс гэж бид нар ойлгож байгаа. А тэгээд энэ жил бол бид нар ямар одоо урайдах тавьж байгаа гэхээр шин Монголынхаа цөөх хэмжээний Тэмээнийхэн носыг бид нар Хятадаар дамжуулж Европын зах зээлд гаргадаг. Өөрснөө шууд саналсан байдлаар утс хийсэн байдлаар Европын зах зээлд санал болгож өөрснийхээ дотоодын үйлдвэрлэлийг дэмжих тийм одоо санал гаргаад бид нэр 9 том үйлдвэрүүд маань нэгдээд тийм одоо санал шүтгэх зураад Европын топ 5 компаниудаа гэрээ хийсэн байгаа. Үүнтэй холбоотойгоор ямар асуудал үүсвэл чи Тэмээний нос маань бараг 4 дахин юм өссөн байгаа.